үзэгчтэй та бүхэнтэйгээ Hankook Cosmetics-ийн Shangri-La молдох салбар дээрээс мэдчилж байна. За өнөөдөр би бараа бүтээгдэхүүн ярихаас илүүтэйгээр арьс оншлохоо. Мөн дээрээс нь та бүхэн манд 7 өнөختө 1-ээс 2 удаа заавал хийлгэх шаардлагатай гүний цэвэрлэгээний тухай та бүхэндээ танилцуулах болно. За үзэгчдээ Hankook Cosmetics-д маань хамгийн сүүлийн үеийн дэвшилттэй технологи болох Beauty Shopping арьс оншлохооны аппарат ирсэн байгаа юм байна. Энэ Монголда бас ганцхан байдаг гэдгийг дуулах таатай байна. За энэ хүү аппаратаар би одоо өнөөдөр анх удаа арьс оншлуулж үзчихье. Тэгээд яг хэрхэн ямар дараалалтай яаж арьс оншлуулдаг вэ гэдгийг бас хамтдаа үзье. Бас ер нь хэр одоо нарийн нягт юм ба тэ тэгж арьс оншлохоог яг гаргаж ирдгийм бэ гэдгийг хоёлаас үзэгчтэй танилцуулж өгье те. Арьсны сулрал бас хайрцангуй гайгүй. За энэ нөгөө арьсаа балуун болохоор ингээд нөгөө арьс маань бас нэлээс арчилж цэвэрлдэг болохоор бас энэ баг дээрээс нь бас арчилгааг гарч ирж байна. Хитэ гайгүй юм байна. За үрчлээг үзчих тий. Үрчлээ маань энэ гараад ирсэн байна л да. Аа энэ юм тий. Аа за за за. А тэгэхээр үрчлээ нь ерөөхдөө гайгүй. Тий, үрчлээ бол ерөөхдөө гайгүй. За тэгэхээр. Үй өнөөдөр чи харин айгүй гоё. Юурэс сэтгэл санаагаар онсгоо. Айгүй гоё гарч ийн. За баярлалаа. Ямар ч байсан та нар маань бас өөрсдийнхөө арьсыг илүү одоо оновчтой тодорхой нэг бүрчлэн мэдж оншилж авья гэх юм бол Hankook Cosmetics-ийг зорьхад хангалттай. Арьс оншлохоог ер нь бол хэдэн төгрөгөөр хийдэг вэ? Арьс оншлохоо бол манай 100,000-аар хийдэж байгаа. Аха. Бүтээтгүй авах юм бол манай арьс оншлогоо маань өргөө явагдаж байгаа. Аха. За, арьсаа та нар маань нэрэд оншлуулчлаа. За, мэдээж өөрсдийнхөө одоо тохирсон арьсанд таарсан бүтээтгүүнийг арьс орчлооны болоод цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүдээ сонгож авах боломжтой. За тэрхүү сонгосон бүтээгдэхүүнээрээ гүний цэвэрлэгээнд орох бас боломжтой. За бүтээгдэхүүн сонгоогүй байсан ч гэсэн та нар маань маш боломжийн хямд үнээр гүний цэвэрлэгээнд 7 өнөртө 1-ээс 2 удаа бас орох боломжтой. За гүний цэвэрлэгээ гэхээр тэр бүр бас хүмүүс мэдтгүү байж магадгүй. Хойлоо гүний цэвэрлэгээг илүү дэлгэрэнгүй ярьж танилцуулъя. Тэр болгон бид нэр өдөр тутамдаа цэвэрлэгэн дээрээ ер нь жоохон дуртай орхитулдаг. Аха. Яг гэхдээ зэрэг өдөр тутмын цэвэрлэгээ маань шууд шинэ сангаар угаагаад ч юм уу те өдөр тутмынхаа цэвэрлэгээ дутуу хийснээс болж тэр маань ингэж хурамтлагцаар байгаад арьсны гүний бохирдол гэж үүсдэг. А нэгдүгээр хоёр нь болохоор нөгөө нэг цаг агартай холбоотой. Агаар нь бохирдол болох уур амьсгал тийм энэ бүгдтэй маань бас асар их холбоотой. Ер нь бол гүний цэвэрлэгээ хийгдснээр бол арьсан дах тэр гүнд хуримтлагдсан бохирдол гэдэг маань гадагшлаад ерөөдөө арьсан дээр элдв янзын эмзэгших байдлууд үүсэх нь ер нь бол хайрцаггүй багасж ирдэг, айж мэж маа багасж ирдэг. Нэг удаа гүний цэвэрлэгээнд ороод гоё явах гэж байхгүй шүү дээ. Гуйштай тэргээ заавалч хүм манай дээр хэлэхгүй юмаа гэхэд бүтээгдэхүүнээ хөдөлгөж аваад бас нөгөө гэрийн нөхцөл бас хийх боломжтой. За өнөөдрийн маань зочин арьсаа оншлуулад гүний цэвэрлэгээнд орохоор Hankook Cosmetics-ийг зориулж ирсэн байна. Тэгээ хоёлаа ямар ч хэсэн тийшээ гүн цэвэрлэгээнийхээ өрөөрөө хамтдаа оръё. За манай үйлчлүүлэгч маань эхлээд арьсаа оншлуулсан. За арьс нь ямар арьстайгаа өөрөө мэдээд авцсан. За тэгээд одоо манай гүний цэвэрлэгээний үйлчлэгээнд мань орж байна. За эхний ээлжинд бол манайх ер нь бол гүний цэвэрлэгээнийхээ үйлчлэгийг бол нийтдээ 5 төрлийн бүтээтгүүнээр бол
цэвэрлэгээ явагддаг. За энэ охин маань бол одоо будаггүй байсан. А будаггүй байсан учраас нөгөө будаг арилгах шаардлагагүйгээр эхний ээлжинд тосон цэвэрлэгээ явж эхэлж байна. За тосон цэвэрлэгээ гэдэг нь болохоро арьсныхаа яг өнгөн хэсгийн илүүдэл бохирдлыг цэвэрлж хөөлчлэх гэдэгээр давадалтай. Мөн арьсыг одоо массажлж өгснөөр арьс маань гоё зөөлрж ирдгээр бас им одоо хөр нэлийн хураашилтай арьстай гэж ажиглагдсан байгаа. Тэгвэл энэ охины арьсанд одоо тосон цэвэрлэгчээр илүү сайн ингээ 2-3 минут ч юм уу те ингээж массажлж өснөөр арьс маань илүү сайн ингээ зөөлрж ирдгээрээ давадалтай. Хоёр дахь цэвэрлэгээ маань болохоро гуйжуулагч фэйлинг гэл. За гуйжуулагч фэйлингээр цэвэрлж өгснөөр ерөөхдөө бол арьсны өнгөн хэсгийн илүүдэл өхмөл арьсуудыг гуйжуулж өгснөөр пудр кремний маань шингэлт нь хүрдэл илүү гоё өнгөлөг толгор шингэж өгдөгөрөө давадалтай. Нөгөө арьсны гуйж нэлээ нөгөө хуурашилтай байсан болохоор арьсанд баг зэрэг ингээд хуурашаад ингээд нөгөө дээшгээ сүрдэгэд нэг гараад ирэхэд нөгөө пудр хүрдэл нэг хуура аргу харагддаг штэ. За тэгвэл энэ охины маань арьс маань ингэж гуйжуулж өгснөөр пудр крем маань арьсандаа маш гоё тийм толгор гоё шингэж өгдөгөр бас давадалтай. За гурав дахь цэвэрлэгээ маань болохоор нөгөө манай 5 төрлийн будааны үртэй скрафын цэвэрлэгч. За скрафын цэвэрлэгчээр цэвэрлж өгснөөр энэ маань яг нөгөө гуйжуулагч фэйлингэл шиг одоо нэг айхтар гуйжиж ингэж унаад байхгүй. Одоо арьсан дах тэр гүнд хоригдлагдсан жинхэнэ нөгөө одоо гүнээс нь цэвэрлж өгдөг гол бүтээгдэхүүн маань 5 төрлийн будааны скраф гэж байгаа. Энэ маань болохоор арьсны тэр одоо гүнд байгаа бохирдлыг гадагшлуулад арьсан дах цусны эргэлтийг сайжруулж өгснөөр арьс маань маш гоё тийм өнгөлөг толгор болж өгдөгөр бас давадалтай. Арьсны өнгө маш гоё сэргэж ирнэ. Арьсандаа жоохон чочроо өгж массажлж өгснөөр арьсны өнгө сэргэж өгдөгөр бас нэг онцлог давадалтай. Хамгийн сүүлийн цэвэрлэгээ бол одоо нөгөө хөөсн цэвэрлэгч маань байгаа. Хөөсн цэвэрлэгч гэдэг нь болохоор ерөөхдөө хөөсн цэвэрлэгчийг хөөсн хэлбрээр нь ингэж зуурж байгаа тавих юм бол илүү бас нөгөө арьсанд маань арьс маань хураашгүй ер нь бол зөөлөн хүлээж автараа давадалтай. Гарын хаалган дээр хөөсрүүлээд 2-3 минут массажлаад массажчилсан хэлбрээр бас арьсныхаа онцлогоосоо болоод ингэж бас угаж цэвэрлж авдаг. Бусад цэвэрлэгээгээ бодох юм бол маш тийм хөнгөн хэлбэрийн өмнөх явсан 3 цэвэрлэгээнийхээ үйлчлэгийг илүү сайн одоо цэвэрлж өхийн тулд энэ хөөсн цэвэрлэгээг явж байгаа. Гүний цэвэрлэгийг хийлгэснээр арьсан дах гүний бохирдол маань гадагшилж арьс маань илүү өөх тийм бүтээтгүн хүлээж авах илүү сайн чадлтай чадвартай болж ирдэг. Тэгж бүтээтгүний шингэлтийг хүлээж илүү сайн хүлээж авснараа хөгшрөлт удаашрна, хар цагаан батаг хүртэл гарч ирэх нь айгүй сайн багасж ирдэг. Ер нь бол арьс залуучнаа л гэсэн үг. За тэгээд та бүхнийг бас энэ гүний цэвэрлэгээнийхээ үйлчлэгэнд оруулж гээ. Манай гүний цэвэрлэгээний үйлчлэгийг бас та бүхэн нэг удаа ороод хийлгээд ямар шоухан байдгийг нь бас та бүхэн мэдрээд үзээрэй. А тэгэд гүний цэвэрлэгээ маань болохоор ердөөсөө 15 минутыг л та өөртөө зөвхөн зарцуулна. Арьс арчилгааны бүтээгдэхүүнийг ямар ч үнэтэй ч хямдхан ч бүтээгдэхүүнийг авч хэрэглэсэн та бүхэн заавал ч цэвэрлэгээнээсээ л эхлэрэй гэж би зөвлөмөр байна. Аха. Дээрээс нь бас бүтээгдэхүүнээ маш сайн ойлгож сонсож арьстайгаа бас ярилцаж тийм арьсаа мэдэрч хэрэглэх хэрэгтэй болов гэж боддог. За тэгээд та нарыг Hankook Cosmetics-ийн арьс арчилгаа болоод гүний цэвэрлэгээндээ бас урьж байна. Та нар маань ороод үзээрэй. Таалагдмахаа гэдэгт итгэж байна. Таны алтан цагийг хэмнэн. Юртаа 10-15 минутын хугацаанд байхад та бүхэн манд гүн цэвэрлэгээнд орох байх боломжтой байх нэ. За ингээ үзэгчтэй та бүхэн тэгээ Hankook Cosmetics-ийн салбараас мэдчиллээ. Та бүхэндээ би өнөөдөр арьс онцлогоо болон гүний цэвэрлэгээний талаар танилцууллаа. Та нар маань арьсаа онцлуулад гүн цэвэрлэгээнд орохыг хүсгэн бол Hankook Cosmetics-ийг зориорой. Мэдээж үн боломжийн ердөө 15 мянган төгрөг байгаа гэдэг та нартаа дуулах таатай байна. Ингээд Hankook Cosmetics-ийг зорин үйлчлүүлээрэй гэж та бүхнийгээ уриалмаар байна. Хамтдаа байсанд баярлалаа. Баяртай үзэгчтэй.